улсын үндсэн хуулийн хуулийн цэцэд нэр дэвшигчдийг танилцуулах юм үйл ажиллагаа явагч байна. За Эрдэнэ болгон нэр дэвшигчийг бол ер нь бол дэмжиж байгаа. Өнөөдөр бас болсон шаардлагыг хангасан ганцхан шударга ажиллахыг л одоо хүсэх байна. Хэн нэгэн улс төрийн нам, улс төрчдийн одоо захиалга даалгавраар асуудал хандахгүй байхыг хүсье. Энэ Монгол улсын хурлын өнөөдөр хууль дээдлэх зарчим гэдэг юм байх нь байхгүй юм. Энэ Вэмт цогт аргын худлын хилдэг юм аа божоо. Энэ цогтоо томилн томилохгүй гэдэг тогтоол яригдаггүй шүү дээ. Тэнд яригдаггүй асуудлыг улсын хурлын тогтоол болгож орж ирж байгаач ямар учиртай юм бэ? Зандын шатар дарга энэ хууль дээдлэх зарчимчуудыг яах юм бэ? Гормын санал гаргах гэхээр гаргахч болтгүй. Энэ ер нь ямар учиртай? Монгол улсын үндсэн хуулийн цэцэд нэр дэвшүүлэх томилох чөлөөлөгчийн цэцийн тухай хууль, улсын хурлын дэгийн тухай хуулиар ингээд шийдэгч гисэн энэ хуулийн дагуу өнөөдөр үйл ажиллагаа явагдах ёстой. Гэтэл өнөөдөр Монгол улсын дээд шүүх өнөөдөр Эрдэнэ болгоныг чөлөөлж томилуулж солонгоо юм уу цогтоо гэдэг хоёр хүний нэгийн чөлөөл гэдэг юм орж ирэх байхад улсын хурлын байнгын хороо улсын хурлын нэгдсэн чуулганаар хүнийг одоо нас шүүд энэ төрлөөр нь ярь чөлөөлж болдго юм уу юм тийм их хинд байгаа юм. Би өөр өчигдөр Вэмт цогт аргад хэлсэн хууль зөрчин шүү байнгын хороо. За ачааг шүний минут. Үндсэн хууль улсын хурлын дэгийн тухай хуулийг зөрчиж байна шүү. Энэ улсын хурл байнгын хороо энэ хуулийг биелүүлэх хэн биелүүлэх нь гэж. Өнөөдөр үндсэн хуулийн цэцдэр үндсэн хуулийн маргааныг шийдвэрлэж байгаа цэцгийн гишүүнийг улс төрийн зорилгоор эндээс өгсөн захиал даалгаврыг биелүүлэх байгаа гэдэг нэрийдлэр чөлөөлбөл үндсэн хуулийн цэцдэр үүссэн үндсэн хуулийн хямрал өнөөдөр улс төрийн хямрал болж хувирэн шүү. Нэг нам өнөөдөр ингэж дарангуйлж одоо өнөөдөр өөртөө таарахсан шийдвэр гаргахын төлөө үндсэн хуулийн цэцийн томилгоонд шийдвэр гаргасан өнөөдөр цэцийн гишүүнийг чөлөөлөх эрх байхгүй. Энэ хатуу одоо анхааруулъя. Дээр нь тэр одоор гээд өнөөдөр тэр хүн яахаараа өнөөдөр үндсэн хуулийнхаа заасан үүргээ биелүүлдэг юм. За сандгийн бямцагт хуйлзан байгаар ундав. За байнгын хорооны хуралдааны бичлэг видео хэлбэр болон цахимаар аудиогоор дараад нар цаасаар гарнаа. Тэндээс одоо та бүхэн хэдийд ч одоо шүүгээд үзэх бололцоотой. Өчлөрсөн байнгын хорооны бичлэг бол бүгдээрээ нээлттэй явсан. Тэн дээр болсон процессыг бүгд л олон түмэн нээлттэй бүгд харсан. Тэнд яригдаагүй ямар нэгэн асуудлыг би энд ярьсангүй. Тэнд яригдсан бүх зүйлийг байнгын хорооны санал дүгнэлтэнд тусглаа. Тэнд санал хураагүй асуудлыг би тийм санал хураасан гэж энд бичсэнгүү. Тийм болохоор бас одоо бас хэд одоо мушгиж ярих нь бас тийм зохимжтой биш баха. Үндсэн хууль болоод бусд хуулийг бидний дээдлж ажиллах зарчимтай. Үндсэн хуулинд Монгол улсын цэцгийн гишүүн бол 6 жилийн хугацаагаар улсын хурлаас томилогдоно гэж заагдсан. 6 жилийн хугацаанд түрүү алтай гишүүн хэллээ шүү дээ. Жил 4 сараар буюу 7 жил 4 сар ажиллаад байна. Үүнийг хурдан шийдээ үндсэн хууль зөрчих болохгүй гэдэг асуудал удаа дараа ярьсан. Эний дагаа үндсэн дээд шүүхээс санал оруулж ирсэн. Оруулж ирсэн санал дээр нь бид нар ярилцсан. Аль хүний оронд нь уулын дээд шүүхээс бол тийм үү? Тэр хүний оронд тэрэг гэж хуучин дэмжиж шиг байсан юм байна лээ. Жишээ нь 2018 онд Монгол улсын ерөнхийлөгч цэцгийн 3 гүшийн санал болгосон ингэхтэй Даваа сүрэнгийн Наран чимгийн оронд Батсхийн буян дэлгэрийг, Наван Пэрэнлийн Жанцангийн оронд Гомбжуугийн туул хөөг, Тогоочийн Лавгагийн оронд Цагааны Нанз доржиг санал болгож ирсэн. Хамгийн сүүлд. Яг үүнтэй адилхан бол орж ирсэн бол асуудал дагуулахгүй байсан. Үүнтэй холбоотойгоор өчтөр дээд шүүхт одоо төлөөлж ирсэн хүмүүсээс бид асуусан.
ямар зарчим баримтласан бэ? Яаж одоо бид нэр тийм үү? Энэ хоёр хүний хэнийг нь болиулаад хэнийг нь оруулах ёстой вэ гэдэгт асуулт хариулт явагдсан, мэтгэлцээ явагдсан. Та бүхэн бүгд мэдж байгаа. Энд бол бид нэр дээд шүүхтэр төрийн албаны хуулийн дагуу үндсэн хуулийн цэцгийн тухай хууль заасан төрийн алба хаах насны дээд хязгаар хүрсэн гэдэг зарчмаар хоёр хүнийг хассан. Энэ зарчмын дагуу асуудал яригдана гэж эхэлсэн. Үүний бас нэмэлт нэг минут тавцсан л да. Захим хурлааны дэгэрээс 3 минутанд багтааж үгүй лнэ л гэсэн. Асуулт асууж, асуулт өг 2 минут. 1 минутаас илүүгүй хугацаагаар нэмэлт асуулт асууж тайлбар авах өгөөд үг хэлэх хугацаа 3 минутаас илүүгүй байхаар тогтооно гэж. Нам хөдөлгөөний бүлэг гишүүд шаарлагтай гэж үзвэл саналаа нэгтгэн асуулт асууж саналаа л гэж. Ажил намын бүлэг саналаа нэгтгэж бас асууж байна. За одоо эрхэм гишүүн Бадилхан захимаар